жамаар нас тийц төрцөн одоо ингээд 50 жамаар дагуу өвөлт өгч байгаа тохиолдол боо өвч чангаж өнгөрт том байна шүү. Тийм ээ. Маш ихэн тамирдаад явж байгаа шүү. Тийм үү? Тийм ч гэсэн байна. За энэ төлөө хориглох 3 зарлт байна. За. Насны хүүцсэн эрүүл хүн бийгээ хориг гарах зорилгоор жилд нэг удаа. Жилд нэг удаа. Гоцоо хөдний өдрөл цай мэддэг. Сэрүүн өдрөл цай мэддэг. Бид нар чинь монголчууд чинь халуун зунаар мага нойтом хайдгүй амтны амир гаргахгүй шүү дээ. Тэгэхээр ер нь хүүхэд нь сэрүүн өдрөл цай мэддэг. За одоо бидний хувьд бол цагаан сарын хаврын тэрүүн сар шинийн нэг гар тийм үү? Өмнө дараанаас бид махан хоолоо багсгаж эхлэн шүү дээ. Биеинд байгаа махны хорыг тайлж эхлэн. Тэр үед хамгийн цогцолтой. За, ахын өвчтэй хүн. Зургаан сар нэг удаа. Зинтанг өвчтэй. Тэгэхээр үжиг өвчтэй хүн 3 сар буюу өдрөлтний удаа барьж болдог. За нэг юм бүр давтамжтайгаар энэ танг барьж болно. За 5 цагийн тангийн тухайд юм асуух юм байна. Ерөнхийдөө тэр хүзээнд байгаа тэр шүлэнд нь байгаа үнэр амт хоёр ч нь дотоод шүлэн хоёрын нэвтрүүлж өгдөг шүү дээ. Тийм учраас зумж болно. Бага зэрэг үнэр байхгүй амт байхгүй. Аа мохоо үнэртэй гэдэг. Яг үндэ хамгийн амгаа хийчихсэн тэндээ л байна. Тэгэхээр 5 цулын зулын 1-20-ийн цулт байх. Юу нэг үл их сайн. Хэллээ шүү дээ. Хүнд өвчтөө, хүнд өвчтөө очих хөстөн бол 90 хана гарах нь шүү дээ. Дархлаагаа сайжруулах нь. Тэгээд тэр 90 хоныхоо дотроор 5 цулаар таа хийж өгнө гэсэн. Тэгээд араас нь эхний өдөр 70-ын махаас дээр тэгээд цаашны ханаа. Хүзөө нуруу хаа гоё гэж явчих шүү дээ. Нас баг огц байсай. Төлөг. Төлөг байна. Наадгийн хоргын жилийн төлөг 2 настай ам шүү дээ. Нас нь баг огц байсай. Засаа дутааг огц байсай. Ер нь монголчуудын дундаг ам ярэлж заа нэг төлөгний шүл уйдаа гэж. Тийм үү? Тэр нь юу гэж янэхэр ерөөсөө дархлаагаа сайжруулах таа гэсэн. Тэр шавшаа уузуур эсгээд идэх чинь дархлааны эс юм байна. Тийм. Үнэ дээд дархлааны эс. Яруусо бүх өвчний үед энэ дархлааны эсэл маш олон дотоод болж иж өвчин асар урд гэдэг нь маш хүн хөвдөж өнгөр. Тэгээд 10 эсний нэг нь тийм эс юм. Тийм. 10 эсний нэг нь уузуур эс байдаг. Уузуур эс бол хүн эрүүл байгаа тохиолдолд хязгаарт тоон өсдөггүй. Ганц ширхэгээр л байдаг. Эрүүл байгаа хүн тийм үедээс яхад дандаа ийм мал юм хайд шүү дээ. Ийм эс буюу нөө 9 өсөөч эсэд гэдэг нь бол бодис сэтгэл сайжруулах ийм мал юм аа гэдэг. Улам сайжраа. Нөө бодис сэтгэл төрсхэй яваад. А гэл гаднаас харь уузуураас тогтлоод ороод ирсэн тохиолдолд өөрийнхөө өсөөч эс нь харь эс захирагтахаас өмнө өөрийнхөө уузуур эсэнд та болон болгоод өөрийнхөө өсөөч эснүүдийг өөрөө болоод авчдаг. Аа ерөөсөөр өвчин эдгэн гэдэг арга юм ердөө хин. Ямар ч өвчин ханя хатга а ошины өрөөс дэлгэний өрөөс бөөрийн өрөөс ясны өрөөс бүх юм энэ шүү гэсэн. Хон өвчнөө эдгээл гэвэл уцуураас ихэд эр уцуураас яах вэ? Хамгийн дөрөвд идэх хэрэгтэй. Энийг идэх хэрэгтэй.
Одоо тэр хэрэг хийсэн шүү дээ. Одоо хэрэгтэй байгаа тэр өндөр тунгаар хэрэгжүүлж байгаа анхи байдаг. Бусад ийм тарэнууд, энэ бод ерөөсөө түр гар гал удирхаад авах шүү дээ. Энэгээр хэзээ ч идэгжсэн түүх байна. Одоо шинжлэх ухааны эрдэмтдүүд өөрсдөө юм шиг байна. Бас. Шинэ хаан цолын танд нэг нэг орохгүй юм тийм үү? Тэр юм хэрэглэхгүй гэсэн үг зүгээр болох юм байна. Сахины болно. Болно. Гэтэл үзээ бол хэмжээний хувьд яг их шүү дээ. Сахиныг алгаа дайны үст 2 удаа чанаад юм шүү дээ. Үзээ бол яг том учраас олон орох юм шүү дээ. Сайн сахины салбар. Тэр нэг салбартай салбартай. Салбартай гэж юу сайн? Салбартай. Өөрөөр хэлбэл нөгөө газар дээрээс үсээ зургаад хамгийн түрүүн хийж байгаа савнууд нь шүү дээ. Шороо хэмээр хамгийн хамжид өндөр төвшөнд байгаа. Тэрний цааш явбал яг босроод багасаа авчдаг шүү дээ. Тэр хэсгийг хэрэглэхгүй шүү дээ. Шороо хэмээр багасаа авчдаг гэсэн. Яг шороо хэмээр хамжид өндөр төвшөнд байгаа тэр ихтэй хэрэглэж байна. Тэгэхээр хүний ходоод, малын ходоод үзээ гэдэг нь шороо хэмээр хамгийн өндөр хануур төвшөнд ирэх юм. Энэ шороо хэмээр амир хамгийн өндөр төвшөнд байдаг бас нэг ихтэй байдаг. Малын хөл. Өөрөөр дөрвөн хөлөөр чинь гүн сүрдний чинь хүний хөл гэсэн шороо хамгийн шүү өндөр шүү дээ. Тэгэхээр малын хөл яа дөрвөн төрөй гараад дөрвөн ширээгээ газар бүмбэр дээр орж газрын өндөр сүрдтэй өөрөөх өндөр сүрдтэй харьцаад байна. Тэгэхээр тэр хөл рүү маш хэмжээний хануул шинжтэй шороо хэм бий болсон ба. Тэрийн чанаад идчихээр яг шороо мэгээд үтгэлийг хүн өгч юм шиг. Тэгэхээр одоо хэлсэн шүү дээ. Мал гаргаад тэр нэхэнд нь арьсанд нь туурайг ширийн өгөө явуулд хамгийн буруу. Чанаад идтэрэгээ. Тэр бор бор л идэх хүнсний хэв идэхтэй адилхан шүү дээ тэр чинь. Хүнсний хэв бол юу? Урам бол хасан урам. Малын шир бол хасан амтны гаралтай урам. Тийм багс. Сайн хойхлаа чанаа янз янзаар хийж болж байгаа шинэ ах хэрэг цэцгнөр өдрөөд шүү дээ. Хэлмүүтээр олон янзаар хийж байгаа. Ерөөсөө тэр шиирийг хайж болохгүй. Ягаад тандар энэ гадаад орон дахианы хөлийг хийдэг гэж бодож байна. Гаханы тагалцгийг хийдэг гэж бодож байна. Шороо юм хамгийн өндөр өдөг юм. Байгалаас газар бүмбэрдэж явж гэрсэн. Тийм учраас саяхгүй дээ. А бид болохоор одоо цаваа болчихсон. Ийм ядуу өнөө харагдахгүйгээр хаяад байдаг. Заавал тэр хоохож идэж. Ядаж малын шиэр хоохлох, урчуу хоохлох, толгой хоохлоход гарцсан хийшүүр ус яхад л хүний хий дарга шүү дээ. Ариутс хий дарга шүү дээ. Гэт хоол идэхээс өмнө билж яхтаад өвчтөн ангараад эхлэх юм шүү дээ. Тийм үү? Халуун хоошоор хүүхдийн гар хөлнө даадаг шүү дээ. Яаж вэ? Хийгээд авч өгч байгаа бол хорхны халуун чулуу бариад бүгд дээр нь гიშгэл нэрсэл гэдэг үстэй. Хий хоо ариутсан хийгээд авч өгч шүү дээ. Ингээд юм болгоно ашиглах хэрэгтэй. Бүрий ээр үхрийн мах гэж болно. Ээр төрлийн мах гэдэгтэй адил. Тэгээр үхрийн маханда хамгийн хамгийн төвшин өндөр мах бол 3 настай үхрийн мах. Шүтлээ үхрийн мах. Төрөний чадвар хэлжсэн тийм ээ. Өөрөөр 3 настай шүтлээ үхрийн мах нь ясна хамгийн өндөр эм чанар. Агуулсан ханаач төвшөнд байдаг учраас түүнийг өвчнийг анаахдаг гэдэг. Харин үхрийн үзээ хорны үзээнд тантай хандуурч сольж ирэх болдгүй юм шүү. Үхрийн үзээ бол ерөнхийдөө маш сайн удаан чанж идэхгүй бол маш их шимэгчтэй. Шимэгчтэй. Шимэгч орхотой болдог. Тэгм учраас маш сайн чанж идэв. Орхотой болох гэсэн үг шүү дээ. Маш сайн чанж идэв. Хоёрдугаар чихрийн шижин өвчтөний хүнд үхрийн үзээг өгдөггүй. Яагаад вэ?
чихэрлэг чанар хөндлөлтөө л учраас өхөн гүзээ. Өхөн гүзээ бүр бусдын чанар дээр байдаг. Талаагаа бол. Тосон чанар гэдэг шүү. Тосон чанар гэдэг. Хүшаа тань цөлийн хаан зүгээр хүүхдэд аль нэг нь нөгөө энэ юу болдог зүйлхэг болдог байх хур аль нэг чансаас өгшөх болов. Оо, өдөөний өглөөрөө тоохгүй шүү дээ чи. Баа мэд чи бүтгэсэн. Баа хотын хүүхдүүд байдаг томчууд нь бие баг их байна. Тэгэхээр шийдэнтэй бүгд нэг үү гэж бодсон. Хотод бол энэ байн мэдгүй босоо яах вэ? Бие баг гэдэг шүү дээ. Гэрээ дөрвөн хоолыг гачлаа гэдэг. Гэтэ энэ амгаах чадвар нь зүрх өндөр. Зүрх өндөр. Тэгээ та нар хотод том тав хоног бид нар за махан там барьлаа гэж бодоход тав хоног хоол сойл бацаг барихгүй болжтэй. Чи хоол болчихжин тийм махан хоол. Хоёрдугаар нөгөө утгаараа там болгох юм шүү дээ. Эмчилгээ өгөх юм шүү дээ. Оо тэгтээ давуу талтай. Эмнэлгээс эмийн сангаас өндөр үнэтэй энэ дээр авч бидний шууд тариулах юм шүү дээ. Ерөөсөө л ингэдэг юм шүү. За тэгэхээр та нар одоо яг цохилт цаг үе. Цагаан сарын дараанаас энэ өвлжин байдсан махны хараг албар тайлж эхэлнэ. Тэгэхээр энийг барьж байгаа. Ерөөх хүмүүс учраас нэг үзээгийн нэг хоног байна. Нийт 4 хоног. Үзээний хоног, илгээний хоног, уушгины хоног, таван цагийн хоног. За ингээд 4 хоног. Хамгийн чухал төвшөнд өдөр хамгийн багадаа 3 удаа заавал гэдэг шүү. Өглөө өдөр. Яа ажид ихтэй мартчих. Гэвэл яах вэ? Маргааш дахиад барих гэсэн. Тэ мөрөд. Аа, 3 хоног байх уу? Өдөрт нэг 2 хоног байхад цэвэрлэгээ болохгүй шүү дээ. Ээ, ажиллахаа мартчих гэвэл хайчих уу? Магаш дахиад үзэгээ. Цааш та болоо та. Ингээд явна шүү. Тэрчтэй давсаа юм шүүх зүгээр юм шиг. Давсны чинь олсон шүү дээ. Бөөри анхны хэл дээр. Давсны төрлүүд долоон төрлийн давс ямар нэг хоёр хэрэгтэй ямар нэг хоёр хэрэгтэй хаана наад байдгүй яаж хэрэглэх вэ гэсэн. Тэгэхээр давсыг нэг орон нутгийн байдал зөвхөн чуулга амьдч байгаа газар орныхоо долоон төвшнөөс хэр өндөр нам дунд төвшөнд амьдч байгаа хамаарал харилцан адилгүй зохицуулж хэрэглэсэн шүү. Тэрнээс 20 гэж бүх төвшөнд 20 гэж ерөөсөө заахгүй шүү гэх юм биз. Тэрийг анхаараа. Тэгэхээр давсны хичээлийг нэг өөрөөр харах юм. Бөөрөн дээр байгаа. Хамтангаас хойш бизнес хойш гэдэг нь хамгийн сүүлийн хаалт болсон юм шиг. Давс үтснээр ядрахгүй шүү дээ. Давс үтээг хүмүүс ядрахгүй шүү дээ. Тэр тусмаа одоо энэ тал хангаа хэрийн төстэй амьдарч байгаа бидний хүмүүс бол хүмүүсээ ядрахгүй. Давс үт давсгүй хаалт гэдэг нь амьд санаа ядраа байх юм. Тэр бол зүгээр янгууч шүү дээ. Янгууч. Ерөөсөө бөөр нүгддэг, илгэн нүгддэг. Тархилгаан өгдөг, нойр үүдсэн, даралт нэг хэсэг, хамтаа усвал давсгүй болт. Хэлсэн шүү дээ. Тэр бэлчээрийн малын маханд байгаа давсар бидний давсны өдрийн хоргийн хоргийн давсны хэрэглийг хангаад байна. Тэгэл бид нар өдөр 2 хаалга давс нэмж иддэг. Юу юм мангас юм байна. Тэрнээсээ олж өгдөөд энэ шүү дээ. Тэрнээсээ бол яс бочинд чинь эрдэс давс их хөрөлдөлтөөр хөшүүн хатуу болоод байна шүү дээ. Тийм байгаа юм. Далайн төвшнөөс өндөр газар, далайн төвшөнтэй ойролцоо газар, ойрхон. Дундад төвшнгийн 3 төвшнгийн давсны хэрэглээ биш үү? Тийм байгаа юм. Тэр өндөр уулын сэрүүн бүсэд бол давс хэрэглэхээс өөр ямар ч арга байхгүй. Давс хэрэглэжээд биеийнхээ эрчмийг бинтээ тогтоож хураач. Тэнд бол давсыг хонж болохгүй шүү. А тэрийг хараарай. Далайн орны усуд яаж вэ? Далай тад чесүү төвшин амьдарч байгаа юм. Тэгэхээр давсны хэрэглээ хаанаас авах вэ? Далайн уснаас авах шүү. Агаар тугаад уурсан давсны хэрэглээ чинь амьсгалаар ороо бие давсны хэрэглээ хангах шүү. Тэгэхээр далайгаас барьж байгаа загас далайн амьд чинь өөрөө давстай шүү. Тэрийг давсахгүй тэгэхээр давсны хэрэглээ хангах. Нэг яваа үед нь тухай ярьсан байгаа. Хамтарч ажилласан.
Тэгэхээр одоо энэ 5 хоногийн дараа та нар за хин нэгнийтэй ороод за эсвэл урд дээр шиг хэмжээгээр давстай бол ганц удаа хийгээд үзтээ. Аамд ч нь орох нь. Бүр яагаад ч жоохгүй. 5 хоногийн дараа шүү. Бүр давс яагаад ч жоохгүй. Давс өдөр хойд дуртай шахтаад ч байхад хуулаад болгоос аваад өнгөчхөд ам заварах гэдэг. Энд дуурах гэж. Би тийм зөв. Маш зүр. Энд дээр жоо тавсаад идэлээ шууд цагаатал гарч. Овглаал гарч. Тэр зөвлгөөд давс идэхээр бүр давстай хоол идэхээр хам гашуур гэдэг. Цаанаасаа гашуур байна. Тэгэхээр бид тийм л илүүд л хэрэглэн хамцаа бас цус баг. За, асуух юм байна. Тангас. За нөгөө юу ярих гэсэн бас сайн хурсангүй тийм ээ. Тав махад. За ус өрмөлхий ярьж байна. Тав махадын тухай, тав махадын өвчлөл, тав махадын зан авир ааш, ажил төрөлтэй холбоотой шинж чанарын тухай ярьж байна. Юу вэ та? Цагаан сар өрөөж байгаа 2 кг дараа ярья та тийм ээ. А та нар тэгээ цагаан сар орчих одоо зарим 3 өдөр 2 өдөр айл гэсэн хандаа юм даа уул муус нөө цаад нэг өдөр яг гоо гэртээ хөвтнөө үстэй зүгээр өдөр суух тарж байгаа нэг өвчлөлтэй ихнес нь гүйлгээ л тэр дундаас асах юм байж суугаад аваад тэгээд хичээлийн дараа яг нэг 2 цаг шиг дараа нэгтгэн асуулт авчих суул тийм дахиад задлаа тань юм байна баг юм чинь тэгээд асуулт байгаа гэсэн махан тангийн тухай зөвхөн хоньны 5 зургийн махан ажил жидгээ мартааг уу давсаад мартааг уу хэм сонхоо мартааг уу зүгээр хоошаа мартааг мартааг уу зүгээр зажилхаа мартааг уу зүгээр за тодорхой юм юу гэж бодлоо хамраараа хамраараа цээжээ биш цээжээ өөрөө уушгийг тэр чигээр бүтэн агаараа дүр гэсэн хоёр хүний уушгины хоёр машин дээдлээ орой амьсгал ерөөсөө оролцдоггүй тэрийг ажиллагаа нь оруулах гэсэн. Тэгэхээр тэрийг ажиллагаа нь оруулахын цэжний хэсэг заавал хаврын энэ номууд тэлхээс өрөө. Тэгээд шахаа гаргахад нэг тусал агаар үдэлгүй бүгдийг нь гаргахаар дараагийн сад яг угаасаа уртаар авахос өрөө. А ингэж ийхэд хөлс гардаг шүү дээ. Хар хөл дардаг усуу. Нөө тусал багталтаа гэдэг нь усуу. Хөл гарах бүлээс. Хамраа рүү хамраа гарах. Гэц юм биш юм даа. Гэцэр биш. Тэр цэж ярьж байгаа. Саг цэг сууж байгаа. Цэж биш. Гарах. Хм. Цэж дандаа. Годомны алхаж авахтай сайхан цэж тэнгэр алхахаар шүү дээ. Тэр үстэ нэг уудал авах чинь аав бич хөс чигээр тавиад тэгэхэл гарч ирэх юм биш. Ямар ч өвдөлтэй үүд юм байсан. Цэжэр энэ сал тэгээд ууша. Тэгэхээр эхлээд угаасаа ууш дэлхээс авах байхгүй. Тийм ээ. Тэгэхээр ерөөсөө хүн өөрөөсөө шалтгаал 3 зүйл байгаа. Зөв амьсгалах, зөв хооллож хүнслэх, зөв унтаж амрах гол. За тэр чинь нөгөө анхаахад Монгол анхааны гутай 3 зүйл үзэж хэлдэг байгаа шүү. Энийг хараа. Элэгний юм юу вэ? Энийг Энийг шүү дээ. Цаг сайхан юм яц. Өөр сэтгэс юм. Та. Аа зүг шүү дээ. Та. Зоригтой ихтэйч. Өдөрт нэг удаа заавал өөртөө заваа гэж хэлээ. Тэсэн шүү дээ. Болохгүй шүү. Тайланд өөрийгөө хараа шоолж байгаа юм чинь. Юу өвчлөж бүрэж аваад. Заавал нэг удаа ийнэ. Тэр өдрийн бүх дарамт алуур. Билэг өөрөө яваа цэвэрч гэж үүдэ. Өрцлөөрөөс нэг дэмсэл хаа. Муу хөргөлцөө юм цохилдоод гарчих шүү дээ. Ерөөсөө л хамгийн сайн байх шүү. Илгээ гэмтэй л гэвэл яах нь. Оор болоо. Ерөөсөө амар. Тэрс илгээний өвчтэй хүний бид эвэлэл эвэл гэдгийг шүү. Эх хөрхий чи юм, эх хөрхий чи юм, арван сарын эмэн хайр үн гэдэг хатыг хана. Гол цагаар тэтгэл дулаахан жилд нь оруулаад төгөл гараа хатгаад ивэлээд атсан бол
мэдээчлэг шүүд. Хамгийн таван цагийн махан тан гэдэг нь түүний хэрэгж байгаа болохоор энэ байна уу? Эсвэл бусад нөгөө амьтдын хэрэгжтүү юм болов уу? Хоньныхаа л хэрэгжтүү билээ. Юус. Хамгийн тохиомжтой. Там байх. Яг тоогны хувьд бол эмэгтэй хүн ямааны тоогоор шүлгийнд орч болдог. Барнасны хөөгтөд дангаар нь илгийн өгч болох эмчлэгийн зэрэг сайнх шиг усын төрөл бостой бостын өгөхгүйгээр болно. Одоо энэ одоогийн хөөгтөд чинь төрөл ерөөс ингээд амьдрах шахуултаа шээснээс ашиг. Аа тэрийн зэрэглэл энэ иштишээ явж хахад гадаад орнуудаар явж хахад ерөнхийдөө хамгийн эрүүл хоолтой ус бол монголчууд ялангуяа махан хоол эрүүл. Эрүүлээс гадна шимт хичээлтэй. Яг л малн дандаа бэлтэр юм бол. Бид тоодгүй болохоос монгол нутгад тургаж байгаа бүх өвс урмал имийн янартай, имийн урмал. Тэр имийн урмалыг идсэн бол яах вэ? Имд чанар, эрчимгийн чанар нь хамгийн дээдхтэй хасан дөвшин төрнөөтэй. Тэр хасан эрчимтэй махыг хүртсэн бид нэр өрөлдөж чинь гэсэн үг дээ. Тэгэл дахиад эргэл нөгөө байглаа хамтал. Газраа битээ хусан дээр битээ модоо тань битээ усаа ширгээ. Булгын ихний битээ гузрал гэдэг нь ерөөсөөр нүүлж явах амтрал. Хамгийн зөв. Ямар тансаг зоргийн газар ороод үнтэй тоглоом махад нь, хондын махад нь, стейкэд нь, барууны орнуудад яваа бос дорн. Аамт бол байхгүй шүү дээ тайм. Вайгаар аманд ороод уусаа зөөлх нь л бас биш. Энд ерөөсөө шимжүүлт гэж байхгүй. Та нар бол одоо бид нэр Францад нэг сар гарсан болсон. Тэгэхэд Франц тамирдсан монголчууд ээ нутгаасаа явсан та нар одоо ядарч байгаа. Хонь гаргаж ирэвэл Испанид л дахиж очих хань гарч өгсөн юм шиг. Францын хань бол бүр өстой хэрэг байхгүй. За арай л гайгүй. Гэхдээ Испаний хань бол монгол хань аамж. Гэхдээ та нарт арай л төмөгхний нөгж шүү гэж хаваас хил давж Испани орж байгаа гэж хэлсэн шүү. Тэгээ боддоо. Тэгээ нөгөө нодл нь Японд очиод басан цолтрихан ажиллаар явж байгаа. Япон эмч. Япон боо, Япон хоолны мэрэгчтэй уулзсан байлцсан. Тэгээд тун бодлоо сарын дараа дагаад бидний дагаад Монголд ирээд Эрдэнэтэд очиж хамт энэ хоол идсэн. Угаан цаг хоол идсэн. Баханагаар хамт байгаад. Бүр Монголоос буугаад ирж байгаа юм шүү дээ. Тэгээд Монгол болон малай махад гэдэг юу яаж багаас би ч юм сонсон. Аливаа хаалт үзээд. Ямар сайн гоё хамттай байв. Ранзаг. Америкт бол одоо ингэж байгаа. Органик хөсний төлөв дэлгүүр байна. Адилхан хөсний дэлгүүр. Мах, ногоо, үрэл удаа чихэрч юусэн адилхан. Гэхдээ тэд нар бордоог үгээр нөө хийм бордоо ашиглаагүй малын мах, жимс таваа гэдэг англи зүйлсээр үнэн өндөрөд байгаа. А манай дэлгүүр зарж байгаа юм мун хилээд хилээд тэдний органик дэлгүүрээс хамаагүй л. Хамаагүй. А гэхдээ бид бас тийм санах хэрэгтэй. Бичээрээ бохирдуулах юм бол малын шим чанар, өвсний шим чанар бас алга болно. Хоёрдугаар тэр айх тэр үнтэй антибиотик вакциныг хийсэн дараагаар тэр вакцин одоо тэр үнэтэй тахилгнууд малын бид шимэгдээд уусаад алга болно шүү дээ. Тэр хүртэлх хугацаанд тэр малын махс юм. Малчд мач гаргаж зарж болохгүй бид ч авчиж болохгүй. Тэр хоруу чанар ихтэй болж байна. Тэр хоруу чанар нь саамжж арьсаар хэрэгтэй шүү. Улаан өнөө хангаж шүү дээ. А тэр муу шүү. Тэр маш хүчтэй. Зал малын бол 7-14 амьтад аваа. Маш хүчтэй химийн тариагаар тарьж байгаа юм байна. Тэгэхээр ер нь бол тэр юм. Би Монголын Амшир удаачхан ямар цохой байгаа мал эмнэлгийн үрхлийн газар хоёроос цохой байгуулсан нэг хурал цоосыг нодлон. Тэгсэн тэдний ярьж байгаа ажил бол ерөөсөө малын тоо 60 сая хүрлээ. Одоо эрүүл мал хэрэгтэй. Малыг дандаа вакцин жуулна гэж ярьж байсан. Бүтэн нэг өдрийн хурал дандаа вакцин ярьлаа. Вакцин. Тэгээс сүүлд нь би тестлэгөө босоод энд дэ гараад хөөгдсөн шүү дээ. Нөгөөд учраас вакцинаа ярихаар хэдэн ч минут цаг энэ яриад байдаг. Тэнтхэн вакцины зөв тэнтхэх боо чиний хөнөө миний зөв хугацаанд дуусан дуусаг байсан гэдээ авалцаад
Тэгээд чимдээ 15 тэрбум төгрөгөөр хойдн жил Монголын малыг вакцинуулж өгсөн тооцоо гаргацсан байсан сууч юу. Тэгээд би үр хайхад хэлсэн. Тэр хуралд тэгээд яг суух ёстой малтаас ганц сууган байсан төв аймаг малч юм байсан. Нэг ч малч юм байгаагүй. Тэгээд бүх асуудлыг яаж вэ? Мал зуурсан малын хэмжлэр хөл аж ахуйн нэгжлүү шийдчихэж байгаа. Тэгсэн тэр өвгөн миний сүйд босч ирсэн. Аа миний өвгөн боссон. Тэр үедээ юм залхасан. Тэр өвгөн хэлсэн гоо хүүхэ тангар одоо вакцин тань гэдэг юм. Яг үүндээ тэр би тангар өгсөн вакцинаас үнэ хэлчихв. Өөрөөхөө амьны мал тавьдгүй шүү гэж. Өөр хүүхдүүдийнхээ нэр тэр байдаг нь зүссэн мал өөрөөхөө одоо зүссэн мал шүү. Тэндээ ах тавьдгүй шүү. Ягаад гэвэл тэр чинь би идэх гээд аваад байдаг чинь тэндээ тавьдгүй. Нөгөө өсөж байгаа мал тавьчихдаг. Эх тухайн багц тэрий тарчвал ингэж болохгүй шүү бахан гэдэг нь. Тэр үүрт хэвчихсэн байна шүү. Тэгэхээр тэр нөхдүүд яаж ам уралдаа 5 цасан салгаж авах гээд тэгээ энийг бичлэг биш намуу оруулаад хүн цагнал. Тэгсэн намайг та одоо юу яриад байгаа боо боо боо. Тэгэхээр бүгд болохгүй шүү. Тэгэхээр хайчаа гараадс. Миний үйл хөдлөл хэрэггүй л бодож байгаа юм байна. 10-15 төгрөг 150 төгрөг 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 Монголын 60 сая мал Яг вакцин үүсгэхэд угаасаа тэр чинь нас өндөр болсон хоёр хөвгшин тэр 7-800 малын чинь вакцин хийж байдгүй байна. Тэгээд тэр чинь хадгалалт, тээвэр, мээвэр, жигтэйхэн нэр хүнээс нэг юм байна. Тэгээд аваачаад тэр чинь 50-д 100-д тэгээд зарим хөлдсөн ч байдаг, зарим зүгээр байдаг гэдэг ингээд хэлж ирээд тэр үү. Тэр соор хадгалалт вакцин туужсан бие л амьдгүй. Ер нь татамдаа тэгэл таваа тэгэл тэгэхээр гаргалал нь одоо энэ чинь очих нь болтойс яг бичээрээс гаралтай өвчин малын гаралтай өвч байгаа одоо дахиад ихтэйгдч өгвөл хууч нь одоо 90-д оны 80-д оны өнтөр чинь сөүлэн чинь боо шүлхий хоёр Монголд байхгүйс устсан байсан ерөөс шүлэг зөвхөөрөөс уншдаг гэсэн боо гэдэг өвчин байжээ гэдэг нь шүлгэн дээрээс ошин шүлгэн дээрээс уншиж байсан шүлхий гэж өвчин мэддэг Хүний хувьд бол дэлхийн эрдэнэ байгууллага Монгол улсыг улаан бурхан өвчнийг устгасан орны танд болсон байна. Улаан бурхан өвчин Монгол. Бид нар оюутан байхдаа хадгалт хийхэд ороход яг багш номны зургийн дээрээс ийм байв гэж шүү дээ. Тэр төрх өвчтөн байхгүй. Зургийн дээр ийм гэдэг шүү. Гэхдээ одоо яаж вэ? Сүүлийн хэдэн жил бол цаг тахал хэлбэрээр гарч байна шүү. Тэгэхээр бэлчээр хэдий ч нэ модон бэлчээрийн ашиглалт хэдий ч нэ муу байна. Тэр дорох шинт бодисыг хичнээн ухад тонгон хөрсөнд байдаг тэр малын өвч үүсгэдэг нүүрчтэй шиг их хараа. Тэгээд тэр халдвар тахал өвч байна. Малын халдвар тахал өвч шүү дээ. Шүлхий, мэлдсан, боон өвч бүгдээр тэр бэлчээрэл зүг бол. Тэгэхээр дахиад л нөгөө бэлчээрэг яах нь вэ? Бэлчээр ус. Бэлчээр ус гэдэг чинь өөрөө төрийн хамгаалалт байх ёстой. Яагаад гэвэл Газар ус маань нэрүүлж яж мал маань нэрүүлээ. Мал маань нэрүүлээ тэрийг идсэн Монгол хүмүүс маань нэрүүлээ. Ингээд я харахгүй тэр анхдагч уцаа унтсан бэлчээр ус болчих. Тэгээ энийг тэрийг мэдээд авах хангалтсан ямар ч арга. Хэрвээ энийг хөдлөөд өгөх юм бол тэр дуслаа. Монгол малтаад явж чадах. Газрыг л хөдлөөд дурдураар ухаан байшинсаа гоор хотог ус гаргаад ирэх юм бол нүүлж яхав тэр чигээр бас байхгүй. Тэр малын хөлийн хөлөөр хүний хөлөөр тэр энэ хөндийн тэр уулын даансаа нөгөө өвснийг сурууч ингээд нүүдлээр дөрвөлөөр нүгэл явах нэг нь нэгэндээ тээгдэх шүү дээ. Нөгөө цэцгийн малын зүгийн дэрвэхээ ингээд тоос бүтээг яадаг шиг хүний хөл малын хөлөөр л чинь тоосоор ингээд урмын одоо нөхөд хөлжиж явах чинь шүү дээ. Сорон тэмдэг. Гэтэл тэр байхгүй болч нүүдэл байхгүй болч шүү дээ. Хувчилж чаа. Тэгэхээр нэг газар ургасан хүмүүс ч одоо урахаараа үжиг мотал гэдэг тийм. Тэгээд нөгөө бичээрийн дахал ус байна. Бичээрийн дахал усуд мал өдөөд эхлэх юм бол малын идж байгаа, махан идж байгаа хүмүүстэй хэлдэг. Ийм зүйл баг. Бид ерөөсөө монголчууд хүнснийхээ төвшөнд бол хинээс ч хараах ус амьдрах боломжтой. Махны хонсдол орц зөндөө ус байна. Уурын дутагдалд орц. А гэтэл бид бол махаар хайлгаж зарчих шүү. Хацга тэргийн ирүүл хэлэх За зараа ашиг алхаа байг.
зараа ташиг авах байг. Өөрөөсөө л ирүүл юм хайдаг. Хөрсөн дээр нь улаан бодоо урах чинь. Тэгэд гурлаа махтуу хараад идчих болж шээ. Ирүүл өрсөн дээрээс ирүүл уудаа ав. Ирүүл бичээд маасан мал ирүүл болно. Махлаад идчих гээд ирүүл болчих юм. Ёор тэр нарийн ширийн олон нага ногоо цагаа тэр өсөн. Монгол хүн аялын мэдээд сайхан болтоо жахаа гэсэн. Тийм ээ. Тийш дээ монгол хүн аялын мэдээд усан үзэн мэдээд яг нэг төрлийн сайхан л байна. Гэхдээ энэ бол яг үндсэн хоол биш үү дээ монгол хүн. Яг сүү цагаа гэдэг нь шүү дээ. Сүү цагаа даа байгаад. Найдагаар ингэж хийж байгаа урмлуудыг чинь дандаа хиймээр урдан дөрвөн бүлжүүлэх юм хиймээр батал болж байна. Одоо манай төр сайн явахын тулд 100 өгөрчийн бүлжүүлэлт тарьсан чинь дандаа хиймээр хожаанаа ицсэн одоо юм. Тэгэл дандаа ингэ контейнер дөрвөн хоороо болж байгаа шүү дээ. Тэгэл тэр их юм дээр дараа ерөөсө хангалт нь л ногоон үүдэг байгуулаа. Тэгэл энэ том том дараа нь төгсөх тийм. Тэгэхээр бид нар ийм хэрэг хийчихсэн шүү. Тэгэхээр одоо тэр тахааны мах, гахааны мах гэж ерөөсө тороо байхад нь дэгдэхээ байхад нь дугаар ил юу яах нь би гүйтсэн дахиад би гүйтсэн гахааны жинд хөрөж шít урд тав. Тэгэд өгч байгаа хоол дандаа антибиотик өсгөрч бод судлаж шít. Тэгэхээр айл болоход бэлчээрийнхээ мал байх хаа гэдэг. Ирүүл байна. Заавар асуух юм байна. Вакцинт үсний дараа хоол чанарын хязгаар байна. Мэдхгүй маа. Тэр лавл 1-2 сард гарахгүй байна. Нэг хоёр сард талаа барахгүй хаа. Би тэр талаар сайн мэдэхгүй. Ялангуяа тэр Ивомек гэдэг малыг хамуутуулдгүй, тархлуулдаг нэг тийм тариа байна. Тэрийг хийлгсэн мал хамуутахгүй, хачиг бочиг чимэрч тусдгүй. Сайн юм байна. Гэхдээ тэр хороо чадрын гартал нь мэдэхгүй байхгүй тэр чинь. Тэнтэйс сайхан хөөсөн мал дотор цур хомлож байгаа шүү. Тэр хоо ачуу сэтгэлтэй юм. Хөөе бэлчээрээр л тоолж байна. Тэрний таран турхгаа ерөөсөө хамаахгүй. Шинэ бодис таанцлуу болно. Та нар бодо. Ер төлөв гэдэг чинь хичнээн таран байх үү гэж зарим. Тийм үстэй. Гэхдээ гом тэр чинь шинэ чанарын хүн ирэх гэдэг байгаа. Таран байснараа шинэ чанар нь хасан төвчтэй өрөхгүй шүү дээ. Таран гэдэг бол зөвхөн илчлэгийн хэмжээ. А шинэ чанар гэдэг бол тэнд байгаа махны газрын хөрсний шинэ мөн чанар. Шорон махуудын хамгийн төвшин өндөр байх гэсэн юм. А тэр бордсон болгонд шорон бодо хамт төвшин байхгүй бол калорик үе ичлэг чанарыг өндөрлөө. Цатгах. Тэ мэ? Тэр чанарыг өндөрлөө. Тэгм учраас Монголын үхрийг гадаадлах юм гэдэг үлээ. Тамирч үхрийг нэрлэдэг шүү дээ. Баян пин жог. Нэг таргалтгүй тэгээ буун болчих шүрмэс. Ажиллахаар нөгөө задардгүй амьддаг. Тамирчин үхрийн сайн чанар юу? Удаан ажиллах хэрэгтэй тийм үү? Нөгөө жарж ажиллаж задрах шүү дээ. Тэр нь бид нар ч хэрэгтэй, малдаа ч хэрэгтэй. Тэгээ Монгол үхэр бол ерөөс пентис энэ том тоноор таран байхгүй шүү дээ. Шороо юм хамарч төвшөндөл орсон бол болчих жоод ирэх. Бордоны мал биш гэж байна. Та? Мал хангуул хэрэгтэй. Орой үрдэг хинтэдэг бас нэг хүчин зүйл хэлдэг шүү дээ. Оо, тий цаасан болгоо. Цаасан болгоо өмсөөд яваад орой үрд хинтэдэг. Нөгөө тэр ирчүүд цаас нөтрөл байхгүй. Мод нөгөө сэрсэн болгоо цаасан болгоо хоёр чинь орой үрдэг хинтэдэг. Тэр ирчнээс нь тусаалчдаг. Үнс үрдэг нөгөө ирзэн ухтаа бодломсгөр үнс үр тусаалчдаг шүү дээ. Тэндээ айлхан цаасан болгоо сэрсэн модон болгоо өмсгөр орой үрд гэдэг. Мон хэлсэн шүү дээ. Баян өндөр байшингийн өндөр давхар тандэрдэг усуу. 9 давхар тандраад уугаал ажилдаа очиод 12 давхар. Тэгээд ерөөс буухтаа л газар гүшээдэг. Ийм өндөр хөндөө амьдраад хаан хүн суудаас гэж байна. Тэр хэдэн давхар гэж яах вэ? Газар өндөр. Тэгэхээр 4 5 давхар тааштал өндөр байна шүү дээ. Өндөр сүрд ясхи гэдэг бочин энэ дээр. Яг хичээлдэг аа гэж ярьдаг. Тэгвэл дараа нь хувийн асуудал дижитал асуудал. Сайн уу? Асуулыг хийвэл хэрэгсэл. Аа. Энэ бол бүхний хийх гэсэн шүү дээ. Тэг. Тэр хийгээд юу гэсэн. Тэгсэн. Өөрөөр судасны хам дотор ямар нэгэн эрдэстэй болоод уух туслаг бодсоор бусад хорт бүтээх нь наадаж судасны хамын
голчиг яаж нарийсах хөөсгөө шүү дээ. Цэвэр болчтой ор. Одоо энэ байшингуудын олон жил бас байшингууд цэвэр усны хаалга шиг дүүрэн зэм байдаг шүү дээ. Наарч нарийх цэвэр ус. Тэр дээр л хэрэгсэн. Тэрийг цэвэрлэж өгсөн. Сайн хэрэгсэн. Тэр нь гэсэн. Маш хүчтэй эрдэнэ цохилдоод шахалтаа цусыг цус руу өгүүлгээр доторх хаан наарч зүйлээ хавцгаа цагаарчдаг шүү. Тэрнтэй адилхан нэг үйл байдаг шүү дээ тамир. Яг тэр нь цэвэрлэх үйлдэл, саяын зүрхэн үйлдэл зэрэг адилхан үйл. Ерим хоёр ийд ямар үйл үлээ? Загас таад болох шүү дээ. Энэ доктор байх хэрэгтэй юм байна. Айч насанд. Яг энэ үйлдэл хийхэд тэр суцны ханы бүгд бүх юу яадаг вэ? Бүгдэл тавигддаг. Яг л хормхон зур маш өндөр хэмжээтэйгээ зүрх цусаа шахдаг учраас цуцны ханд тэр бүх юм цохилоо цохилоо гарчдаг. Тэр цаасаа тусан дээр хөдөлдөг шүү дээ. Тэр учраас. Тэгэхээр нас насандаа тохсон юм зүгээр тогтмол хийж байгаа хэрэг. Жангэр шүү дээ. Тэм үстэй. Тийм. Гэхдээ нөгөө энэ тантаа нойр хашхамгаар үлддэг юм болохгүй. Хийдэг. Зөв. Энэ нь хоёр хоёр. Шинжний ядан зүй. За, энэ тал бодосоо. За байхгүй. За байхгүй. Төрийн хичээл дээр хөдөлж байгаа тав ус ус үлдээд ус эрмэлх аргаар дахиад залгаж. За энэ усаа эрмэс ус надаа эрмэс ус аруулаад. Хэсцэн баг амсуулж. Амсаад үлдээж. Аа, тавц нэг хүн өөрөөс ус ус нэрийг бүтээдэгтэй. Та тэмнэх үедээ шугам дээд шугам цаг бичгийн цаас бий. Эрмэс ус ус нэрийг бүтээдэг. За энэ ус ямар болж вэ? Юу нэг том төгсөн байх юм уу? Голчин цайрцсан байгаа. За энэ сав нь цавтай ус үлдэхээр ингэж цайж харагдаад байна. Гэхдээ ерөнхийдөө ерэн дор нь бол томгол болсон байгаа. Одоо доош хийсэн. Голчтой болохоор саралтаад. Энэ бол ер нь эрмэлэгдэх хэмжээнд тун дөхөж утсан байна. Тун дөхөж утсан байна. Нэг амсаад л байна даа. Оорцмар. Оорцмар. За харч. За энэ бол хайсан байна. Гэтэл голчт нь мөсөө ууц. За энэ мөсөө харж байна уу? Энэ нь дэвэл дээр. Харцсан го томгол байгаа ууц. Ус барь идэгдэхгүй ууц. Ус барь гэж. Энэ бол оо болсон байна. Сайн болсон. Сайн эрэмлэгт тусам томгол байгаа ууц. Ус. Тонголоо. А мөсөн тонголоо. Мөсөн тонголоо. Тэгэд яг л уухаар зүгээр ингээ хилэндээ тусад л өөрөө гуцаад орчих. Бүрийн тийм зөөлөн юм уу гуцаад орчих юм шиг. Өмнө сонгоос ч чулууд ирсэн үү? За сайн байна. Чулууг ирсэн үү? Алгаараа ирэв билнэ. Алгаараа ирэв билнэ. Олчих. А та нар ингээд эрэмблээл хэр үн чинь сайн яг бол томцтой цайгаар харагдаад байх юм бол яг нь дахиад эрэмблээл дахиад эрэмблээл хэлдэг үү? Овон нэгийн хэрэгэл өдөр өгөн хэрэгэд. Тэгээд олсуул гарт орчих. Юу яах вэ? Энэ 30 хоног хийчих чинь өдөр 3 4 удаа хийгээд авчих нь болчих шүү. Тэгээд эрэмс ус аяах нь баян өөрөө ажил дээрээ гэртээ ажил дээрээ ирсэн ажил дээрээ өөрөө угаалт бие хоороо тариад байгаа юм шүү. Гэрэгт гэртээ эрэмснээ гэртээ угаалт хол тариад байгаа юм шүү.